Өнөөдөр 40 box задлана. Тэгээ чинь оо Standoff дээр дарах юм. За, тэгээд өөр гэвэл нэр энэ 40 box задалчвал энэ АК зарна. Тэгээс нэр 100 sub дээр 100 gold нэг giveaway хийнэ гэж бодож байна. 200 sub дээр бас giveaway хийнэ. Тэгээ giveaway 100 аль болох share хийгээд найзуудтайгаа follow subscribe дараарай гэж хэлчихээрэй. За, харж байна. Энэ ак хоосон ч гэсэн го skin авахгүй ч гэсэн цолон сайн клантай. За. Тэгээ энэ акийг тэгэл нэг үнэлээл авчихгүй дөө, хэдэд авах юм. Тэгээ аваал авахгүй. Угаасаа одоо бараг хэрэглэхгүй. За, box задлах гэж л ашиглах. Цолон нь бол нэлээн дажгүй. Тэгэж яараа. Allies дээр legend орж исэн. Компьютер дээр elite орж исэн. Duel дээр champion байгаа. Хамгийн дээд rank нь хүрж исэн rank нь. The Clan-тай. За, эхэлье дээ. Энийг эхэлье. За, бол бичлэг хийгээ эхэлсэн байх гэсэн чинь хийгдэж эхлээгүй. За, аль хэдийн нэг box задалсан. Аа. Биш болохоор. За, энийг нэг, за, юу юм бэ? Энэ хоёр гоё харагдаа. За, тэгээ тэнцэл Twilight юм. Энэ хэдэн гол тэгсэн хагацаатай. Энэ Ember build гоё, sketch гоё. Тэгээд чи нээлттэй ер нь сайн гоё. За, энэ дээр ядаж Legendary юм уу Arcane юм чил Nameless бол худлаа л. Тэнд Legendary хараа бүх хоёр Legendary зааж гоё. За, ингэж хэдэн box нь чинь? За, чамаа дөрөв. За, нэг дөрвөн box той долоо дахь box хийж. Эндээс ядаж хувцаатай ч болох нэг skin унчаасаа. Skin унлаа унлаа. Муу. Тэр нэг Би чи энэ Valorant сороо нээгээгүй, аваагүй л авсан биз. Тэр унах ийшилж. Энэ нэг хүнтэй биш үстэй. Таван гол тийм. За, Division нэг нээч. За, энэ хоёр энэ их хамгийн сайн тав нь бол аймар гоё skin шүү дээ. Таас энэ USP-гээ Warden гоё харагдаад байна тийм үү да. За, энэ дээр их аймар skin юм дөө. Тэр шүүр хаанч үнэн буурах юм уу? Division. AK-гийн Twilight апи апи вэно Ирэнэ гэж гоё. Энэ дээр дээвэр байна. Арай арай шүү. Ядаж энэ accuracy-г унагаач өгчөлдөө. Нэг амар чи ингээ 110 голдыг 100 coin болгож болдог хэрнээ. 100 coin-ыг яад 10 gold болгож болдог юм бол. Үу юу юу юу. Ядаж хүн ядаж гордохоо болчихсон. Ядаж сэтгэл амар муу юм. Sketch, sketch. Yes. Sketch унагаачлаа. Яа, азтай юм да. За. Дахиад sketch бүр үүрдэх, за одоо яриа даврал хийж байгаа юм. За. Accuracy энэ ч нэг хүнтэй бас хугацаатай юм аа. Таван гол нэг хүнтэй. За, одоо энэний дараа нэг division болчих. Мм. Байхгүй шүү. Би чамайг нэг л уначих гэж хэлсэн шүү дээ. Угаасаа division лэгдчихэж байгаа юм. За одоо зөвхөн division юм. Мм. Угаасаа сайн ч юм харагдсангүй дээ. Энэ саяныхан ингээд муу унах юм бол сэтгэл амар муу учраас. Сая дэлхэнд Twilight дээр харагдсан. Энэ дэжгүй харагдах юм аа. Сэтгэл амар бол баярлалаа да. Гэхдээ хугацаатай л. Най Cold Core. Cold. За одоо нэг их үлдсэнгүй. Phantom форма яд жоохон ирчиж болов та. Ямар муу. Phantom форм ер нь хэд хэд юм бэ? 50 болж байна. USB-г Warden босгоо Аа, ингэмээргүй байна. Ядаж Марко юм уу USB-г Warden гэх намраас. USB-г Warden босгоо харагддаг. Тийм дажгүй биш. Энийг ер нь USB drive гоё харагдсан байна да. Юу, Renegade, Renegade. Яа, ямар азтай юм бэ? Нэрээр 100 гол авсан хоёр хугацаатай. Гэтэл амар юм унагалаа да. Тэнд чи бүр юу юм бэ? За. Дажгүй байна да болно. Дааж энэ акаар тоглол. За энэ акаар тоглохгүй хогоос чинь main ак дээр унтсан. Ядаж үүрдийнх нь унтсан байсан бол энийг зараад gold л авсан. Зарамч гэж бараг ашиглах л байсан. Аа үү ёо. Йоо, ингэж голдохоо болчмоор юм. Тэр нь би өргөдөл гаргана. Яг намайг нэг тоож унсах жил гэсэн. Нөө заваа харагддаг. За USB-г вард онч баяр. За протокол гэнэ. Ой, би энийг яаж илчих. За хэд үлдсэн бэ? 1 2 3 4 5 6 7 8 9 9 за сүүлд чинь. За нэг зургийг дарчих. Байсан да гэж баталгаажуулчих. Оо, дарагдсан. Дараагаар дарагдсан. Оо, ганц гоё юм, ганц гоё юм гэж байгаа. Хоёр хугацаагүй гоё юм гамаар. Энэ Баритсын бас Марко гоё харагддаг. Аш. За гоё юм аа. Ами гоё. Гоё болъё доо. Fuck. Яа, Venom яа бараг ядана сигналаас унагаачгүй ямар үүдсэн сигналаас унагаасан. За ядаж 9. Ядаж 9 гол юм байна. Юу? Юу? Ямар азтай юм бэ? Юу? Галзуу. Би Хөгшин нэг сандаргаад ямар юм бэ? Ихтэй хугацаатай юм да. 550 голоо. Оо fuck яа. Ямар хийсэн? Ямар. Би амьдралдаа анх удаа улаан skin унагаж үзчихээн. Йоо. За сүүлчих. За эндээс ганцгүй юм уначих гуйж байна. Яа за. Гэхдээ өнөөдөр гайгүй л хэлээ ш. Аймар нэлээд дажгүй юмнууд унагаачихлаа цагтай л болохоос. За би зургийг гарч. За. Энэхтэй миний үндсэн агш л дээ. Үндсэн энэ арай өөр. Тэгээд энэ агш юм одоохондоо Master Elite Gold дөрөвтэй. Тэгээд дээр Elite орж исэн. Aces дээр Legend орж исэн. Duel дээр Champion орж исэн. Тэгдээ анх ирэхэд мууз дээр 231-тэй. За клан нь энэ. За энэ бичлэгээ дуусгая. Bye.